За, сайн байцгаана, та бүхэнд энэхүү өдрийн мэндийг хүргэн мэндчилж байна. За, өнөөдөр юу хийх вэ гэхлээр гарчгийн дээр харсанчлан 70 давхар хуушуур хийх болно. Бомболи хүү жоохон тэнд жоохон залхуурсан маягтай хийхгүй гэнэ. Өвдөд байгаа гэдэг худлаа өдөөгүй байгаа байхгүй. Өдөөд байгаа байхгүй. За тэгээд 70 давхар хуушуур одоо би одоо анх удаа амьдралдаа анх удаа хийж үзэх гэж байна. Одоо бичлэг бол зөндөө үзнэ. Бичлэг үзээд нэлээд туршлага одоо тэр бичлэгнээс хуримтлуулаад үзсэн бичлэгэн дээр үндэслээд хэрхэн 70 давхар хуушна. За, магадгүй 80 давхар ч болж магадгүй шүү. За, бүхэн зүгээр л дуустал нь үзээрэй гэж хэлье. Одоо аймар уянгалчлаа. За, эхлэе эхлэе. За, ерөнхийдөө бол хамгийн гол нь ерөнхий гурил зууралт. Тэгэхээр манайд байгаа гурил шоп байгаа гэсэн хангалттай. Нэлээ их гурил бол ордог юм шиг байна лээ. Тэгээ бид хоёр тэр нэлээд том хуушуур болох учраас бид хоёрд ерөнхийдөө за нэг 2-оос 3, за 4 хуушуур байхад бол ерөнхий бол хангана гэж бол үзээд байгаа маа. Би дээл өмссөн байгаа хэлээч. Дээл жишээ нь хантаа өмссөн байгаа шалтгаан нь би ерөнхийдөө Монгол уламжлалаа та бүхэндээ харуулхаад одоо Монгол <laughs> уламжлалаа сурталчлаа гэж одоо болсон гэж одоо худлаа яриач үгүй, зүгээр өмсмөр санагдаад өмссөн юм а гэж. Гурилан дээрээ өндөг хийнэ. Гурилан дээрээ сайхан өндөг хагалаад хийчихье. Өө хөөрхий, тэр юу н ороо явчлаа. Шиба. За, ингээ гурилан дээр ус хийгээд миний амьдралын туршид бол өндөгтөө хольж зуурсан би бол түүх байдаггүй байгаа. Амьдралдаа анх удаа ийм их гурил би бас зуурж үзэх гэж байна. Ердөөсөө бид хоёрын ажил гэр сургууль гэл нэг юм гурван юутай өөр юу ч байхгүй. Маш нэг юм амьдралтай шүү дээ. Сонин сайхан бол бид хоёроор бол ерөнхийдөө бол бараг болохгүй. Болохгүй л дээ. Тэгэхэд Монгол амны бэлгээс артын бэлгээч болно доо бандраа. За, ингээ гурил дууссан, гурил зуурагдсан. Одоо эндээ энэ махаа инээ амтлаа. За, хөргөгчөө сонирхуулъя. За, энд ордоос авч ирсэн нэг юм шээлэг байна, бомбол идэхгүй. За, энэ нэг юм арт байна. Энэ юу юм мэдэхгүй. Энэ нэг бомболог юу байна, энэ нэг юу байна? Сүү байна. За, өндөг дууссан, өндөг захин талх байна. Талх хөлдөөд өгөө. Одоо шууд юунд хийгээд ичдэг байхгүй. Шаргцсан тэгэл алгаач. Энэ нэг карри байна, энэ нэг юм энэ юу байна? Өглөө идэж байгаа бойлсон байдгийн юу лээ? Туна. За, энэ дотор бөмбөлгийн яасан найруулсан тараг байна. Энэ бороо надаас гуйвныг за би ер нь voice орох байсан юм байна. За, нэг юм би нөгөө офшор бизнесээ та бүхэндээ нэрээ танилцуулах мартсан байна. За, энэ ингээд MacBook-нууд маань одоо ингээд үлдсэн байна. Маш цөөн тоогоор үлдсэн Air-нүүд байна. За, ингээд энд нэг iPad байх шиг байна. За. Та бүхэн маань тэгээ нэг BEMI Apple Shop руу маань ороод хүссэн iPad болон MacBook-ээ хайлгуулад аль эсвэл захиалуулад авах боломжтой байгаа шүү. Тэгээд ерөнхийдөө Монголд одоо second hand brand чинь Монголд бол нэлээд үнэтэй зарагдсан шүү дээ. Тэгээд Монголын үнээс ерөнхийдөө бол нэлээд хямд үнээр тэгээд та бүхэндээ санал болгоно. Тэгээ маш гоё цэвэрхэн ирнэ. Тэгээд ерөнхийдөө бол бараг л шинэ шахуу л ирдээ шүү. Ерөнхийдөө худалч хүнд бараг. Тэгээд сүүлийн үеийн M1, M2, M3-аас чи ерөнхийдөө бараг цоо шинээр л ирдэг юм даа манайд бол. Ер нь шинийг та нар айгүй мангар хямдхан авна гэж бодохоор чи ер нь нэлээд сонирм шүү. Гайхалтай бас тийм. За, энэгээр бас нэг баахан байна. За, ингээ ёоз ёозороо байна да. Эндээс захиалгыг хүсэх юм бол Bami доогуур зураас Apple Shop гэдээ Instagram-аар хайгаад орох юм бол байгаа. Facebook ч гэсэн байгаа дөө. Тэгэхээр та бүхэн маань хүссэнээр чадчаад захиалгыг захиалаарай. Баярлалаа. Баяртай. Байж байх жишээтэй. За, энд нэг юу байна? Энэ нөгөө юу? Чиз байна. Тэ ингээ нэг сүү байх жишээтэй. Энэ нөгөө нэг пастаны бэлэн шүү амтлагч. Шууд гоймноо чаналаа. Энэ дээрээ паста энийг жоохон халаагаал энэ дээр нэг л тэгэл паста. За, энэ нэг юм шар тос байна. Энэ спам байна. Энэ хоёр спам энэ тунаа мунаа нэх иддэггүй мөө. Тэгээ сая сүүл зү идмээр санагдаад орхиод дарах гээд авсан юм. Биэнд бол нэлээд муу шүү. Идэд бол дэмий. За, тэгээ ногоо могоо бол ерөнхий байхгүй. За, ингээ харах юм бол нэлээ их Монгол явахдаа бид тэр баах юм авчирсан. Хог нэгээр. Энэ одоо энэ сонгон байна, ногоон сонгон энэ болцтой ингээ. За, энэ ингээ нэг юм амтлагчнууд ингээд хог нэгээрээ баах амтлагч. Тэгээд нол амтлагч. Тэгээд эдрий чи одоо соолонд хөөрхөн амт оруулчихдаг. За энэ ингээд нэг иймэрхүү юмнууд байна. Энэ нэг жацаг алдуулдаг бөмбөлөг. Манай бөмбөлөг чинь нэлээд жацаг алддаг. Тэгэхээр нь жацаг алдуулах зорилгоор ийм юм авдаг шүү. Угаал жацаг алддаг. За ийм юм байна. Энэ харин аягүй аятайхан юм байна шүү. Энийг та нар хүү тураад байгаа, хөргөч тураад байгаа юм. За энийг энэ аягүй гоё сүү заяа. Энэ coconut-ийн сүү. Энэ no brand энэ E-mart зардаг юм. Таад өөрсдөө ороод авбал их гоё. Оогоод үзээрэй, энэ аягүй ёстой гоё. Вау, надад үнэхээр таалагдсан. Би өчигдөр дөрвийг аваад утас. Өөр E-mart-аас өөр бараг зардаг байхаа мэдэхгүй. За энэ ингээд нэг юм амтлагч байна. Стейк амтлагч байна. За кетчуп ингээд амтлагч байна. За нэг иймэрхүү л өргөч байна да. Доод талыг харуулъя заа. Доод талд нас аягүй чухал чухал юм байж магадгүй хөлдөөгч байна. За ингээд махнуудаа тэр ингээд авчихна. Ингээд энэ хэсэгт нь татсан мах, энэ ингээд бүхэл махнууд байж байх жишээтэй. За энд бол дан тахианы мах байх шиг байна. Тахиа энэ blueberry байна. Тэгээ хөлдөөсөн ус байна. За доод талд нь дандаа бэлэн юмнууд байна. Энэ бэлэн банш байна. Тэгээ бид тэр нэг амралтын өдөр юу хийсэн? Өмнө 7 хоногт нэг банш хөлдөөж тавьсан. Энэ аль дээр тайд харуулж байхад байсан. Тэгээ идэхгүй байгаа шүү энэ өрдөө тэр чигтээ хэвээр бараг иддэггүй маа. За энэ бас нэг банш байна. Банш хөлдөөж тавина. Банш хөлдөөж тавиад тэр чинь ажил тагсан бүтсэн өрөө. Аа шууд банштай цай май болгоод идчихдэг байхгүй. Тэгэхгүй бол ажлаас ирээд жоох ядарна. Яа амар усгаж. За. За энэ юугаа сонгиноо гэрчнэ. За ингээд юугаа хийчлээ. Юугаа сонгиноо гэрчид хийчлээ. За нэг юм амтлагч хийгээд давс хийгээд амтлаа. За нөгөө гурлаа ингээд элдэнэ. Нэг ингээ байж ийн ингээ элдээд дээр нь тос жоохон түрхэнгүүтлээ ингээ хумих юм билээ за. Хумингуутлаа дахиж элдэх юм билээ. За эхлээд нэг удаагийн элдэлтийг элдээт. Тийм гурилан амар шингэн зураадах юм. Би энэ миний мангар гадаа болсон. Аа чаа зүгээр идэхээ бэлдсэн. За ингээд тосоор яаж байгаа вэ? Хойлно манайхаа. Хойлно. Тэгээ хуйлаад тэгээ ингэж мушгаад байгаа байхгүй. Гадаа орсоор тас яваад. Ингэж жоохон мушгингуутлаа ингэж байгаа байхгүй. Тэгээ буцаагаад ингэнгүүтлээ. Ваа. Яа. Ийм болоод байна. Одоо энийг буцаж элдэнэ заяа. Тэгээд жигхэн 7 давхар хуушурны гурилан болох гээд байгаа юм аа. Яа. Яа. Юу юу вэ? Энэ ч одоо гайгүй сте. Янзын болж байна да. Уул нь бол янзын харагдчих шээ. Ер нь яг л яваад шүү. Барсаатын хуушур бол амар байна да. Гадаа зорсон чинь гар амар яаж улайж байна. Дэлбэрлээ. Йоо гар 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 гар. Жоох ийм болоод байна. Дундаа юм зайтай болоод байна. Тэр нөө эргэлсэн тойргоороо жоохон дээрээс нь дарж байгаа да. Тэгээ жоохон элдэтнэ. Фейлдсэн ч хамаагүй штэ. Анхных юм чи зүгээр штэ барсатраа. Маха иш. Маха бол амталцсан түрүүн. За тэг ингээд хийг нь гаргана штэ. Гаргахгүй тураацсан. За ингээд чимхэд чимхэж чадахгүй. Яах чимхэж чадахгүй. Фейл фейл фейл. Яа чимх юм энэ гурил нэлээн зузаан. Ингэж бууц чиг ингэж чимхэх юм уу? За мэдэхгүй энэ ингэж чимхэн гэж бодлоо байна. Анхных юм чи энийг ингэсгэд болох чи. За nice шүү. Ээ шиба энд нүх гарчлаа. За гурил зузаан юм чи ямар ч асуудал байхгүй ингээд буцаагаад чимх чинь. Хэцүү юм. За яг энэ үтчлэн газ нэг нөгөө 2 3-ыг хийгээд за энэс илүү гоё болгоно гэж найдаа. За тосоо энэ. Гэт юугаа чимхэж чадахгүй байх юм бол ердөөсөө гоё арга авч үзье. Ингээд дараал ердөө ингээл дарчих ердөө ингээл дарчих шүү дээ. Ингэсэн. Ингээл дээрээс нь доош. Залхуу арга, шинэ арга. Ингээл гэлцэн. Пү чимхсэн. Яг чимхсэн юм шиг. Во. Гайхалтай арга. Үнэхээр гайхалтай. Йоо, надаас том. Энэ гэхдээ арай том хийж тээ. Готохгүй штэ. Ямар аймар юм бэ? Тэр нь үлзээ. Энэ хагалт магалаад элгийг авч байгаа нааз да. Эндээ хаг мот. Нөгөө нэг эргүүлсэн тойргийнхаа хэмжээгээр Барса жоохон fail чинь ерөнхийдөө fail Барса гэж та нар сонсоогүй үстэй мэдээгүй үстэй. Одоо мэдэрч байгаа мэдээ. Та бүхэн маань Барсаас гал тогоог дэмжихийг хүсэх юм бол like and subscribe битгий мартаарай. Нээрээ 100 мянга хүрэх юм байна шүү. Тэгээд 100 мянга хурдан хүргээд өгөөрэй. Баярлалаа. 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 Сайн байцгаана уу манайхаан? Амьдралдаа ийм том уул анх удаа. Цаашдаа гурил мангал удаа. та. Энэ бол crispy болсон. За. Мм. Ямар сонин. Мм. Мм. Ямар сонирхолтой юм бэ? Яа, оо, энэ ч олон давхар. Үу. Яг ч олон давхар байна. Сонирхолтой. За амт нь гоё юм гэхдээ махны амтнаа дээр тусгай. Тусгай тусгай. Барсад бүгд амжилт хүсээд лайк дараарай. За намайг буугаад кимчинд гараад иргэнэ. За кимчинд гаръя. За ширээ нэг иймэрхүү наа. 2 2 5 3 удаа. Ууширцаа нэг салат малаа шах. Цай цай. Аа, бүрийн сүдэ цай чанчлаа. Бамбалаа хүүчин одоо. За одоо шүү хамс. Яг гоё шинэхэн чи шүү хазаад гоё нэг үнэлгээ хэлээд тэ. За. Наа махан хатсангүй. Яг нь булын хэсгээр манайх махгүй л байгаа. Хэмнэлт явчих. Ямар вэ? Түрүүнийхээс гоё болсон. Аль манай. Аймар гоё юм байна. Эм жоохон цай муутай харагдаж болох юм гэсэн амт нь үнэхээр гоё юм. Гоё нөө. Аймар юм жоохон crispy юм пасаг пасаг нэг юм. За. За ингээд өнөөдрийн Барсагийн гал тогоод хамт байсан та бүхэндээ баярлалаа баяртай. Баярлалаа. Аа, ийм гоё ажиж байсан. Бободод баярлалаа. Бомоодоо дэмжээ. Та бүхний маань баярлалааг сонсох юм бол би зүгээр лайк гэж л харж хэлэх үү. Лайк дараарай, subscribe дараарай. Манайхаа бамбалын хүүхд дэмжээд өнөөдөр хөөх юм ганцаараа гацгаан түнтгэнлээ. За баяртай дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр бай бай.